Тэр үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 18-д Монгол улс иргэд эх орондоо босч ирэх хэрэгтэй гэсэн заалтаа. За цар тахлын хуулиар онцгой нөхцөл байдлын үед иргэдийн тодорхой эрхүүдийг бол хязгаарлах зөвхөн хуулийн зохицуулалтын үед хязгаарлаж зохицуулж байгаа. Тэгээд дотоодын хүчин чадал, эмнэлгүүдийн хүчин чадал, нисхийн хүчин чадал гэдэг олон хүчин зүйл хамаарч байгаа нь ойлгомжтой. Гэхдээ энэ одоо цагийн нөхцөл байдал маань бас өнөөдөр дотоодын халдварын тоо хэмжээг 450 гараа явчиж байгаа учраас гишүүдийн бас анхаарал энэ цаг үед бас гадаадаас иргэдэд авчрахын зэрэгцээ дотоодын халдварын нөхцөл байдал өргөжж байгаа явдлууд бол их санаа зовж асууж ярьж байна. Ийм учраас бид нэр энэ гадаад байгаа иргэдийнхээ ирэх эрхийг хангахын зэрэгцээ дотоодын эмнэлгийн хүчин чадал, энэ наривчсан тооцоо, наривчсан төлөвлөгөөг маш их сайн гаргамаар байна. Одоо жишээл хятад улсын жишээ, эдийн засгаач өсгөхөд ковидын халдварыг сүүлийн 2-7 хоног лав дотоодоо ганц халдвар авахгүй барьж яана гэж мэдгдсэн байлээ. Эдийн засгийн өсөлт ч өндөрөөр хангагдаж байгаа, нөгөө талдаа ковидын халдвар тархахгүй байна. За энэ Тайван болон бус 7 улсуудын юм жишг бол наривчсан төлөвлөгөө гарч өөрөлд вирусын чөтгөр детальдаа байдаг гэж өгөөдөг. Бүх деталлууд дээр маш анхаарсан, маш наривчсан юм төлөвлөгөө гаргаж ажиллаж байна. Монгол улсын хувьд одоо энэ аймаг хөдөө орнодох талтан саатах хөвдө алдчихвал яах юм? Эний наривчсан сценаар төлөвлөгөөнүүд хамгийн муу кейс үүсгэхэд тэдээс дээш гарах тохиолдол болгонд урчлсан наривчсан төлөвлөгөөтэй юм төсөл сценаруудыг дэлхийн улс орнууд одоо босруулж байна, гаргаж байна. Вакцин жууллаач гэсэн энэ ковидын шин нэгэн үед бид орж ийна гэж үзэж байна. Энэ мутац цаашдын нөхцөл байдлыг яаж өөрчлөхийг бас шинжилх ухаан бүрэн тодорхойлоогүй байна. Хэдийгээр дэлхийн томоохон улсуудтай харьцуулахад манай харьцангуй цөөн тун шаардлагатай байгаа ч олж авах асуудал амаргүй байгаа. Гадаад харилцааны яам, засгийн газар Монгол улсад шаардлагатай вакциныг богино хугацаанд олж авчирч 5 дугаар сард багтаа иргэдэд вакцин үнжилж дуусгахын тулд их хүч чармайлт гаргаж байна. Ийм нөхцөлд бол бас гишүүд ч гэсэн яриад байгаа энэ вакцины талаар буруу мэдээлэл түгээх, вакцинаас татгалцах нь өөрсдөө төдэггүй монголчуудаа улстай эрсэл учруулж байгаа ийм хэрэг болж байна. Өнөөдрийн нөхцөл байдал ингээд 4-500 гартаг чинь нэг халдварын цаана 4-5 боломжит дам харилцагч хавдагч байгаа гэж тооцвол арифметик прогрессор өсөөд байх чиг хандлагатай боллоо. Ийм учраас энэ вакцин жуултын ажлыг эрчимжүүлэхээс өөр зам сонголтгүй байна. А үүний зэрэгцээ хамгийн гол нь дэлхийн усуудын жишг бол иргэд маань хувь хүн бүр доор бүрнээ сахилга хариуцлагыг маш өндөржүүлж ажиллах нэг давж байгаа. Халдвар хамгаалтын дэглэм, маска тогтмол зүүх, гараа угаах, гадуур дотор дэмий сэлгүүцэхгүй байх, олон үнтэй газараар зорчихгүй байх, олуулаа цуглахгүй байх гэдэг энэ эцэст хүнээс амарч байгаа. Нөгөө талаас төр засгийн газрын гаргасан шийдвэр ч гэсэн эргэлт буцалдгүй тууштай нэг мөр хэрэгждэг үр дүнд хүрэгдэг багт. Нэг хаалга нэг шинжилгээнээс авахлаа одоо гадна дотно хөдөө орондох зорчиж байгаа иргэдийн PCR-ын шинжилгээ одоо яагаад энэ аймагуд алдагдаад байна? Ийм учраас дээр дооргүй хүмүүр олон тушаалтан бүр сахилга хариуцлагатай байж иж энэ богино хугацаанд цар тахлын халдварыг хомж зогсоож давж гарч чадна. Бид нар дөнгөрсөн 12 сарын сайн туршлага байгаа шүү. Яагаад нацгаараад алдагдаад байна? Иргэдийн сонор сэрэмж яагаад буураад байна? Эхэн үедээ масок зүүлдэж тэр гар угаалтч тэр одоо гэрийн хороо дээрм локдаунаач гэсэн хороо цээр маш сайн сахижсэн одоо шинэ ирүүд орж байгаа гэж улам л анхааралтай сонор сэрэмжтэй байх юм шаардлага гарч байна. Хамгийн амаргүй бэрхшээлтэй анхаарал болгоомж нин шаардсан юм зонцгой цаг үе нь болж байна. Энэ хаврын үйл бол хамаад томоо дэлгэрдэг үйл бол. Тэгээ вакцин жуултын ажил явж байна. Хоёр дахь тунгаа хийж зархлаа. 90-с дэж хувь тогтно. Яг нэг алдыг нь аваад дилэмдэр нэг гэдэг шиг энэ хоёрхан сарын хугацаанд ч чадахгүй байжгаад бид дотоодын халдварыг дамжуулж болохгүй аа. Ийм учраас хүмүүр хаа сайгүй анхаарч ажиллах хэрэгтэй байна.
үүний зэрэгцээ нь гадаад байгаа иргэдийнхээ эрх хэрэгжлийг хамгаалах чиглэлээр ч гэсэн гишүүдийн тавьж байгаа асуултуудыг анхаарч ажиллах хэрэгтэй. За ингээд улсын хурлын гишүүн тогтмын дор чандаас Монгол улсын ерхий сайдад хандж тавьсан асуулгын хариу чуулганы нэгдсэн уралдаанд сонслоо. За өнөөдрийн нэгдсэн уралдаанаар хэлцэх асуудал дууссан. За ингээд эрх 7 хоног төр ороо цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгийн нөлөөг бууруулах хуулийн хэрэгжилтийн талаар сар болгон төр ороо уралдаж ярилцаж байгаа хэвээр төр ороо одоо эрх 7 хоногийн 2 дахь өдөр уралдах лөө 3 дахь өдөр уралднаа. Хуулийн хэрэгжилтийг хэн шалгана? За өнөөдөр нэгц уралдаанаар хэрэгжих асуудал дууссан тул хуралдаа өндөрснийг мэдээж.